Тэгээ би энэ 50 биг сайд мэрэгжлийн хүн учраас би яг таны хувь хүний нэг бодлыг сонсомоор байна. Энэ шахмал түлш, утаагүй түлш гэдэг одоо маш их улсын мөнгө урж байгаа хичнээн 100 тэрбумаар. Тэгээ үр дүн ер нь гарахгүй л байна. Хүнээр зодсон, зардлаар зодсон. Ерөөсөө энэ шахмал түлшийг хийж байгаа үед бол би дүүрэгт ажиллаж байхад ерөөсөө дүүрэг тэр чигээрээ нийслэл тэр чигээрээ энэ шахмал түлшийг л түгээхт ажилддаг. Мэрэгжлийн хяналт цагдаа хороо. Тэгээ цэргийн анги сүлдээ ирлээ. Тэгэхээр ийм одоо орчин үед ингэж их болох мөөхөр ийм аргаар одоо энэ түлшийг хийгээд ах хэрэг байдаг юм. Одоо аймагуд хийгээд эхэлж явах шиг байна. Тэгэхээр энэ дээр таны хув хүний бодлыг сонссомоор байна. Энд чи одоо олон улс дэлхийн чиг хандлага бол шал өөр болчиход байгаа. За сайжруулсан шахмал түлш бол зөвхөн Монгол улсад биш дэлхийн нийт байдаг шиг нүрсийг угаадаг органик бус нэгдлүүдийг байгаль орчин сөрөг нөлөө үзүүлдэг органик бус нэгдлүүдийг салгадаг. Ингээд одоо хэрэглэгчид үйлдвэрлэлд ашиглахад тохиромжтой хэлбэр нэг байгаль орчинд өрөх үзүүлэх сөрөг нөлөөллийг барьлагаад ашигладаг ийм технологи байгаа. Монгол улсад ашиглаж байгаа сайжруулсан шахмал түлш ялангуяа одоо нийслэлийн ахуйн хэрэглэгчдийн халаалтын зорилгоор ашиглаж байгаа сайжруулсан шахмал түлш бол үрдөнгөө өгж байгаа. Үрдөнгөө өгж байгаа гэдгийг тодорхой одоо тоо баримтаар батлагдчихж байгаа. Та тарыг мэднэ. Тийм учраас би бол үрдөнтэй зөв аргаа цаашдаа энийг үргэлжлүүлэн зүгээр цаашдаа энэ арга хэмжээг үргэлжлүүлэхдээ одоо гарч байгаа алдааг бол зас залруулах юмнууд зас залруулах шаардлагатай байгаа. Жишээлбэл бид үртийг хамдруулах шаардлагатай байгаа. За зарим нэгэн одоо үйлчлэгийг хэрэглэгчдэд хувийн хөвшөлт одоо шилжүүлэх төрийн өмнөөс гүйцэтгүүлэх ийм шаардлага байгааг одоо үүсэхгүй байна.